Cinematic видео нь лаг авдаг. Орж ирнэ шүү дээ. Би 13 авчвал ороод. Аа, тийм баг. Гайхлаа. 11 дээр орж ирэх юм боловч. 13. Аа. 13 тал болох юм. Тэгээ би 13 авчвал орж ирдэг юм байгаа шүү дээ. Би эсвэл 13 авч болохгүй юм уу? Оо, ядрагт. Хаа нэг шүү. Сүүлийн бүр attention бүр тий. Өчигдөр харин говь караванд хончоод өглөө майхнаас зассан шүү манайхаа. Тэгсэн чинь ашгүй тэнгэр гоё онгойж. Йоо, энийг хараа штэ. Ямар гоё цэнхэр тэнгэртэй юм бэ. Говь караванд хончоод өглөө майхнаас зассан байгаа тий. Тэ хараа. Тэгээ та хараа унтлагаа ус тавьж байгаа чинь. Та майханд онцсон юм шүү. Юу яриад байгаа эзнээс ингээл алхаал ирж байгаа шүү дээ. Сонин юм бэ. Юу сонин юм. За, одоо ийш ингэ тэнгэр жоохон онгойчлоо бэлчээд тийш явна даа. Йоо, ямар эвгүй юм бэ. За, ирчлээ. Сэтгэл ямар. Яах вэ? Гэхгүй бодлоо юм уу? Бас дажгүй газар шүү дээ. Сонирхол газар тий. А? Сонирхол газар тий. Тийм. Сонин бүтэцтэй. Ийм өндөрт гараад ирсэн. Яг энэ хэсэгт нэг юм болсон юм шиг тий. За, буцаад тийш гарах. Говь гэмээр говь билээ гэдэг шиг. Говь гэмээр говь билээ. Энэ говь байх үү? Тийм шүү дээ. За, ингээд ийшээ. Улаан суурга гэж зүгээр юм шиг. Цагаан суурга гэж биш. Тэ? Нэрийг буруу өгсөн юм уу? Жоон зааш зогч. Юу гэдэг байгаа юм бэ? Үгүй, тэгвэл гоё болох. Шүү. Шүү. Авлаа авлаа. Та жоохон айгаад байгаа юм уу? Айгаад. Зураг биш юм. Тий. Айгаад энэ аймар эвгүй юм бэ. Эвгүй юм байна. Одоо жишээ нь энийг ингээл харуулж чи ингээл явбал ингээл ийш унахаар. Энэ цагаан суурга биш юм байна. Юу лээ? Улаан суурга. Улаан суурга юм байна тий. Андуурсан байна. Манайхан буруу нэр өгсөн юм байна. Тэр доор уул нь очиж суумаар л даач. Тойрч очиад эхлэх мүдгүй юм. Гол нь одоо тэр юу яах гээд бах бааж мах гээд байгаа байхгүй. Бичлэгэн дээр тийм болохгүй шүү. За. За, өндрөөс айгаа жоохон шоконд оров. Аймар эвгүй юм байна. Эвгүй юм байна. Ирмэг дээр нь зогсоод бол хүмүүс чинь ирмэг дээр нь зогсоод зураг авах бол. Үгүй, тэр чинь эр зоригтой баатрууд л хийдэг юм шиг. Манайт нэлж чадахгүй байна. Явлаа би. Явлаа. Хөөе, хайчих нэ. Зураг даруул л да. Болцоо. Бас хүн ингэнэ гэж байдаг гэж болцсон болцсон гэж. Би хальтраад доош оночиход намайг хүлээж л та. Аа! Эвгүй л. Ирмэг дээрээс ингэж дээшээ гараад ирэхээр ингэж харагдана. Ингэж харагдана. Энэ дээр ингэ тал байгаа. Тал чинь огцом унаад ийм авцал болж л байгаа юм л тий. Тийшээ ингэж нэг аймаг. Ийшээ ингэж нэг аймаг, ийшээ ингэж нэг аймаг. Аймаг шиг хааж байгаа. За, ямар ч ирлээ, одоо буцъя да тий. Одоо буцъё. Унтчихлээ. Одоо буцъя. Тэгэхээр жоох явах үе нэг тойроод. Өтөн ингээд тэр урдуур ингээд тойроод явчихвал яаж гоё юм шиг. Гэсэн. Өтөн ингээд Тэгээ л доо. Асуудалгүй. За, машинаа тэнд тавьчихсан. Тийш ингэж байх. Тийшээ уул нэг цагаан чулуутай хэсэг байж л тэр цаана цагаан чулуун уул юм багш. Өөр тэнд одоо манай. Майхан говь караван яаж байх. Тэр нэг ганц харагдаад. Шиг тэр бол. За, одоо машиндаа сууж аваад. Өдрийн аялал хийхдээ бол их зүгээр юм байна. Замаараа үздэг газар шиг тий. Яг ганц энийг зорж ирээд буцна гэж байгаа. Бас аймар хэт хол биш болохоор гоё байна. Цаашаа ч яг хонгорын элсэл явмаар юм байна л даа. Ер нь бол. Хэрмэн цав үзмээр л. Тий. Хомроос Монголын ирсэн чинь Nice. Nice нэ. Нөгөө халуун газар сүрдэж аймар хүйтэн биш үү? Харин ингээд бүр тавчиг сандалтай явждаг. Яа. Маллаа Сэлэрч. Мэдрэл муутай юм аа шиг ярьж. Тэгээ өвөл гадагшаа явж байгаа гэдэг ингэж л санагдах болчихсон тийм. Тэгээ би чамайг өвөл гадагшаа авчих явах гэж чи явах юм уу? Өвөл авч явах юм уу? Гадагшаа авч явах гээд байна шүү дээ чамайг. Үгүй явна шүү дээ. Тэгээ Монгол ирсэн чинь яг хүмүүс яаж тэгж байсан. За. Санасан байна. За жүр үрээ санасан байна гэж.